Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн эрүүл мэндийн хичээлээр бид нар тархи мэдрэхүй эрхтний үйл ажиллагаанд архи тамхины үзүүлэх нөлөөллийн талаар үзэх болно. Хүүхдүүд ээ, та нарын нүдээр харахад архи тамхи хэрэглэдэг хүн ямар харагддаг бол? Гар хуруу шарласан, амнаас нь муухай үнэр үнэртсэн, хувцсанд нь тамхины үнэр шингэсэн, бусдад муухай харагддаг, үсэнд нь үнэр шингэсэн, царай нь харласан, тамхи татах гэж яардаг, үгүйлдэг ийм байдалтай харагддаг. Тэгвэл архи тамхи хэрэглэдэг хүмүүсийг хөндлөнгийн хүний нүдээр харахад тэд хэрхэн хүлээж авдаг бол? Өөрийгөө ямар харагдаж байгаагаа тэд мэддэг болов уу? Дэмий л зүйлд цаг мөнгөө үрж байна даа. Эрүүл мэндээ боддоггүй юм байна. Гэр бүл ойр дотныхоо хүний эрүүл мэндийг бодохгүй, бас хүндэлдэггүй юм байна. Тамхи татаж байгаа хүнийг харахад дагаад тамхи татмаар санагддаг. Тэгвэл хүүхдүүд ээ, та нар нэг эргэцүүлээд бодоод үзээрэй. Хэрвээ чиний найз архи тамхи хэрэглэдэг бол чи найздаа юу гэж зөвлөх вэ? Тархи мэдрэхүйн эрхтний үйл ажиллагаанд архи тамхины үзүүлэх нөлөөллийн талаар үнэн зөв мэдээлэлд анхаарлаа хандуулна уу? Архи тамхи мансууруулах бодисыг хэрэглээд дасал болсон байдлыг хорт зуршил гэдэг. Дэлгэцэн дээр гарч байгаа зургийг анхааралтай хараарай. Тархийг гэмтээж, тархины үйл ажиллагааг дарангуйлах үйлчилгээтэй хараат байдлыг үүсгэдэг мансууруулах үйлчилгээтэй спирт агуулсан шингэнийг архи гэдэг. Тэгвэл татах, зажлах, үнэрлэх зэргээр хэрэглэдэг мансууруулах нөлөөтэй хараат байдал үүсгэх никотин агуулсан сэтгэцэд нөлөөтэй ургамлыг тамхи гэнэ. Архи уусны дараагаар бие махбодод ямар өөрчлөлт гардаг юм бол? Архи уухад 2 минутын дараа ходоо доор дамжин цусанд ордог. Их тархины гадрын эсүүд хамгийн түрүүнд архины нөлөөлөлд өртөж рефлекс үйл ажиллагаа муудна. Биеийн ухамсар хөдөлгөөн алдагдаж хүн өөрийгөө удирдах чадваргүй болдог. Их тархины гадрын духны бүсийн эсүүдэд нөлөөлөхөд сэтгэл хөдлөл өөрчлөгдөж хий баярлах, дэмээ инийх зэрэг байдал ажиглагддаг. Их тархины гадрын одоо доод хэсгийн ажиллагааг хянах чадвар сул зогсох тул даруй зан ичимтгий байдал алга болдог, арилдаг. Хөдөлгөөний зохицол алдагдаж, гуйвж, дайвж, хэл яриа ээдэрдэг. Хүний цусан дахь архины концентрацийн хэмжээнээс мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагаа шууд хамаардаг. Тамхи татснаар мэдрэхүй эрхтэнд хэрхэн нөлөөлөх нөлөөллийн талаар ярилцъя. Харааны эрхтэн нүдний өвчин тамхичдад 40% илүү өртдөг. Мөн нүд хорсох, нүд анивчих, нүднээс нулимс гоожих зэрэг шинж тэмдгүүд илрэхээс гадна нүдний булар цайх эрсдэлтэй. Зураг дээр амтлах эрхтний тамхи хэрхэн нөлөөлдөг талаар харуулж байна. Тамхичин хүний амтлах мэдрэхүй нь буурсан байдаг. Тэд хоолныхаа амт чанарыг сайн мэдэрдэггүй. За, мөн сонсголын эрхтэнд нөлөөлөх нөлөөллийн талаар ярья. Дотор чихэнд хүрэх цусны хэмжээ багасж сонсох чадвар алдагддаг. Тамхичдад үүссэн дүлийрэлт нь архаг явцтай байдаг ба удаан үргэлжилдэг. Мөн тамхичид нь дунд чихний үрэвслээр 3 дахин илүү өвдөх ба хүндэрч тархины менингит, нүүрний мэдрэлийн саажилтаар төгсөх нь элбэг байдаг. Тэгвэл үнэрлэх эрхтэнд яаж нөлөөлдөг юм бол? Тамхичин хүний үнэрлэх мэдрэхүй нь буурсан байдаг. Тамхичид өөрөөсөө үнэртэх муухай үнэрээ ч мэдэрдэггүй. Тэгвэл хүртэхүй эрхтэн буюу арьс болон түүний дайвар эрхтнүүдэд хэрхэн нөлөөлдөг юм бол? Тамхичин хүний арьс хуурайшин, уян хатан чанар нь буурдаг. Үрчлээ үүсэж наснаасаа эрт өтөлдөг. Үсний өнгө нь алдагдана, үс нь унана, халзарна. Хумсанд шар толбо үүсэх ба хумс амархан хугарамтгай болдог. Хүүхдүүд ээ, одоо төв мэдрэлийн эрхтэн тогтолцоонд архи тамхины үзүүлэх нөлөөллийг хүснэгтэн мэдээллээр харьцуулан харцгаая. Их тархины гадрын эсүүд нэрвэгдэх тул болзолт хариу урвал муудна. Их тархины гадрын духны бүсийн эсүүдэд нөлөөлөхөд сэтгэл хөдлөл өөрчлөгдөж хий баярлах, дэмий инээх, өнгөцгөн эргэцүүлэн бодох байдал бий болно. За, их тархины гадар тархины доод хэсгийн ажиллагааг хянах чадвар нь сул зогсох тул даруй зан ичимтгий чанар алдагддаг.. Тэгвэл тамхины үзүүлэх нөлөө нь цочимтгой болно, ухаан санаа, ой анхаарал суларна. Хөдөлмөрийн чадвар муудсан байдаг нь тамхины хор мэдрэлийн тогтолцоонд хор үүсгэснээр тайлбарлагддаг. За, архи тамхи нь ийнхүү хүний бие махбодын бүхий л эрхтэн тогтолцоонд сөргөөр нөлөөлдөг байна. Хүүхдүүдэд тэгвэл архи тамхинаас татгалзах талаар одоо ярилцъя. Архи тамхинаас хэрхэн татгалзах вэ? Сүүлийн үед одоо хорт зуршил, ялангуяа хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг хортой бодис болох архи тамхинаас татгалзахыг уриалдаг болсон. Мөн дэлхийн нийтэд өнөөдөр өсвөр үеийнхэн залуучууд олон зуун мянгаараа өөрийн хүсээгүй зүйлдээ үгүй гэж өөртөө итгэлтэйгээр хэлж чаддаг байна. Тэгвэл чи бас яагаад үгүй гэж хэлж болохгүй гэж? Хүүхдүүдэд чи өөрийнхөө төлөө юу хийж чадах вэ? Дэлгэцэн дээр анхаарлаа хандуулаарай. Чи өөрийнхөө эрүүл мэнд, аз жаргалын төлөө өөрөө л хариуцлага хүлээнэ. Хэн нэгэн чиний өмнөөс хариуцлага хүлээхгүй гэдгийг санаарай. Өөрийн хүсээгүй эрсдэлтэй зүйлдээ үгүй гэж хэлэх нь хамгаас чухал. Хэн нэг хүний хэлснийг бодлогогүйгээр дагах нь чамайг эрсдэлд хүргэдэг. Өөрийгөө эрсдэлээс сэргийлэх нь хамгаас чухал. Зургийг анхааралтай ажиглаарай. Архи тамхиг хэрэглэж байгаа хүүхдүүдийн зураг байна. Энэ үйлдэл нь тохирохгүй гэдгийг чи мэдсээр байж за гэж хэлэх нь чамайг бас л эрсдэлд хүргэдэг. Өсвөр насны хүүхдүүд яагаад тамхи татаж эхэлсэн байдаг вэ? Тэд өөрийгөө том хүн болсон гэж бусдад мэдрүүлэх гэж татдаг. Тамхи нь сайхан харагддаг учраас татдаг. Найз нөхдөө болон бусдыг дуурайж сонирхлоороо татдаг. Үе тэнгийнхний дарамт шахалтанд орсноор татаж эхэлдэг байна. Одоо бүгдээрээ татгалзах хэлбэрүүдийн талаар ярилцъя. Хүсээгүй зүйлдээ үгүй гэж хэлж сурах. Биеийн байрлал, дохио зангаагаар илэрхийлэх. Үйл хөдөлгөөнөөрөө илэрхийлэх. Энэ аргуудыг амьдралдаа хэрэглээ болгоорой. За, өнөөдрийн хичээлийн дүгнэлт хэлэхэд архи тамхины нөлөөгөөр ой тогтоолт муудах, ухамсарт үйл ажиллагаа алдагдаж хүн өөрийгөө удирдах чадваргүй болох, хараа, сонсгол муудах, сэтгэлийн хөдөлгөөнийг хянаж чадахгүй болох зэрэг шинж тэмдэг нь мэдрэхүйн эрхтнүүдэд архи тамхи нөлөөлснөөс үүдэлтэй юм аа. Хүүхдүүд ээ, архи тамхинаас татгалзах хамгийн чухал арга бол татгалзах арга юм байна. Хэрхэн татгалзах талаар үе тэнгийнхэндээ зөвлөмж бичээрэй. Хичээлийнхээ төгсгөлд хүүхдүүд та нартаа эрүүл мэндийн зөвлөгөөг хүргэж байна. Хүүхдүүд ээ эрт унтаж дархлаагаа дэмжээрэй. Дархлаа сайн бол эрүүл байна. Эрүүл байвал амжилт илүү гаргана. Олон нийтийн газар явахдаа маскыг тогтмол зүүж өөрийгөө болон гэр бүлийнхнийгээ хамгаалаарай. Дүү нарынхаа тоглоомыг содтой, давстай бүлээн усаар угааж байгаарай. Гэртээ чийгтэй цэвэрлэгээг тогтмол хийнэ. Цонхоо 2 цаг тутамд онгойлгож агаарыг сайтар оруулна. Хоол хүнсээ зөв сонгож хэрэглэнэ. Аарц, сүү, чацарганы шүүсийг тогтмол хэрэглээрэй. Гэрийнхэнтэйгээ аяга халбагаа сольж болохгүй. Гадуур хувцсаа тусад нь өлгөөрэй. Зурагтын удирдлага болон гар утсаа спиртээр болон савантай альчуураар арчиж байгаарай. Хүнтэй мэндлэхдээ гар барихгүйгээр мэндлээрэй. Дасгал хөдөлгөөнийг тогтмол сайн хийж байгаарай. Анхаарал хандуулсан хүүхдүүддээ баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзталаа. Баяртай.